Магдлалт тэмцлэгдсэн Алтангат суудлын хөгжлийн политехник коллеж нь 33 мэрэгжлээр мэрэгжилтэд ажилтныг бэлтгэн гаргадаг. 2023-аас 2024 оны хичээлийн шинэ жил эхлэж байгаатай холбогдуулан энэ жилээс эхлэн IT мэрэгжилтний 3 жилийн ангийг нэг хичээллүүлэх гэж байгаа юм. Үүнтэй холбогдуулан тус сургуулийн захирал Баярмаагаас бид тодруллаа. Сайн байцгаана уу? Манай Ховд аймагт Магдлалт тэмцлэгдсэн хөгжил политехник коллеж маань 80-р жилдээ хичээлийн сургалтынхаа үйл ажиллагааг эхлүүлэхэд бэлэн болоод байна. Манай сургууль 2023-аас 2024 оны хичээлийн жил нийт 33 мэрэгчлэр одоо сургалтынхаа үйл ажиллагааг явуулна. Эсвэл бид 750 оюутан авахаас өнөөдрийн байдлаар 580 оюутан суралцагчд буюу эсвэлийн байдал 76 хувтаа байна. За энэхүү хичээлийн жил маань шинэ онцлог байдлаар эхэлж байгаа. Бид бүхэн энэхүү хичээлийн жилдээ персны олон улсын төв болж байгаагаар их онцлог байна. Монгол улсын хэмжээнд 5 сургууль одоо персны олон улсын төв болж энэ персн хөтөлбөрийг хэрэгжүүлэх эрх авч байгаа. Үүний нэг нь манай сургууль болсонд бид бүхэн баяртай байна. За персны төв гэдэг мань өөрөө дэлхийн 70 гаруй орнд одоо хүлэн зөвшөөрөгдсөн. Энэхүү хөтөлбөрөөр суралцаад төгссөн суралцагч маань дэлхийн 70 гаруй орнд одоо мэрэгчлэрээ шууд ажиллах боломжтой. За мөн дотоодын болон гадаад ихтэй сургуулиудад шалгалтгүйгээр элсэн суралцах ийм боломжтойгоор давуу талтай. Pearson BTS гэдэг энэ IT технологийн чиглэлээр одоо ихний нээлттэй авч байгаа. Бид бүхэн олон улсын төвшинд одоо суралцагчдаа суралцуулах, төгсгөж гарах ийм үүргийг хүлээж байна. За сургуулийн хувьд бид манай сургуулийн багш суралцагчид Монгол ур чадварт одоо хоёр мэрэгчлэр сая хавар өнгөрсөн авар улстай тэргүүлсэн удахгүй 2-3 дахь шатны одоо шалгаруулалт болно. Бид хүмүүс бас үүндээ бэлдэж байгаа. Дэлхийн ур чадварын тэмцээнд 2 удаа одоо суралцагчаа бэлтгэж оролцуулсан ийм туршлагатай багш нар манад байна. Pearson олон улсын төв болж байгаатай холбоотой биднээс бас их олон зүйлийг эцэг эхчүүд суралцагчид асууж давлаж байна. Хэдгээр ангиас орох юм ямар учиртай энэ 9-р анги төгссөн хүүхэд орно. Мөн шинэ хуулиараа 9-р ангиас 2.5 жил суралцаад ерөнхий одоо суур боловсролынхаа гэрчлэгээтэй мэрэгжлийн үнэлтэд төгсдөг байсан бол одоо энэ хүү 2.5 жил маань 3 жил болсон байгаа. Ерөнхий боловсролын сургуультай адилхан 9-р өгсөж орсон хүүхдүүд 3 жил суралцсан, амжилттай суралцаад төгсөхдөө тэтгэлгээ авна. Тэтгэлгээ аваад цаашаа өргөжлүүлээд ихтэй сургууль сурах уу, мэрэгжлэрээ ажиллах уу, өөрөө өөртөө ажлын орнотой бий болох уу гэдэг маань суралцагчдын маань өөрсдийнх нь сонголт байгаа. Бид бүхэн юу гэхээр ажилд бэлэн, амьдрал бэлэн, цаашлаад дэлхийд бэлэн хаанч очиод ажиллахад сургуулийнхаа нэрийг өөрийнхөө эзэмсэн мэрэгчлийн одоо нэр төрийг өндөрт өргөж явж чадах ийм суралцагчийг бэлтгэх нь л өнөөдрийн манай хамт олны гол зорилго байгаа. Шинэ хичээлийн жилд нийт боловсролын байгууллагынхандаа сургуулийн хамт олон манай сургуулийг сонгон ирж суралцаж байгаа суралцагчид та бүхэндээ төгсөгчдөө эцэг эхчүүд бүхэн ажлын өндөр амжилт сайн сайхан бүхнийг хүсье. Өнөөдөр манай сургуулийг зориод ирж байгаа суралцахыг хүсэж байгаа бүх суралцагчдад манай сургуулийн үүд хаалга нээлттэй. Гэхдээ та бүхэн амжихгүй бол нөгөө мэрэгжлийн ангиуд дүүрэх бас ийм асуудал байгаа. Тэгээд манай сургууль ерөнхийдөө хосмог сургалтыг бас ингээд туршаад явуулж байгаа. Бид бүхэн одоо манай аймагт баруун бүсэд нэгдсэн том үйлдвэр болох Цэмпний үйлдвэр, цаашлаад бүсэн цахилгаан станц гэсэн том үйлдвэрүүдтэй хамтарч ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр та бүхэн маань өөрөө өөртөө ажлын байр болох илүү хэрэгцээтэй, сайн мэрэгчтэй ажилтан болохын тулд энэ мэрэгжлийн сургуулийг сонгороо гэж хүсэх байна.